чинь авал. Хин юу бол чинь? Би та нарыг бас өдөр халуун наранд энэ олон хоригдлуудыг бас манж ядгийг бас нэг хөдөлгөөнтэй хөгжилтэй байгаад бас хөгжим тавьсан яаж бүжгэлчээр ажил? Парти скандород ирц сайтай яаж бүжгэлэн энэ ажиллаарэ? Сал хийвэл оцгон бодох. Ани харэ. Ааж! Чи чи яаж яна дөрөв хөлөө нохой юу чи? Үгүй чин. Бү чи өөр хөдлөх. Энэ чи арга техник байдг юм уу? Намахар! Уваа! Юу юугүй төрүүлээ савладаг шаар юм аа. Ер нь бол хөдөлгөөнтэй байх хэрэгтэй ойлгож байгаа биз? Хүн хөшиж өгдөг болохоос богшоор ч өгдөггүй. Батхан баярын зогс. За тэгэхээр та манай хорхон ангид шинээр ирсэн хамгаалтын албаны ахлах хахлагч. Нэг тийм. Тэгэхээр бид манай шорон бие чамд танилцуулах ёстой. Манай хорхон анги бол Монгол улсад хамгийн хатуу чанг дэглэмтэй хорх анги. Энэ ангид нэг л дүрм үйлчлэн. Өглөө бос. Тасгалахи, ажлахи, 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 хондор, ажлахи, ажлахи. Цаг дуслаа амар гэл унтраа. Оркар, орка, гахгүй. Хинч гарахгүй. Аршаут. Нэг л ор, ор, ор гэдэг дүрм үйлчлэн. Бид энд асар өндрөөс газарт унсан улсыг бид нийгэмшүүлж байна. Дарга энэ ч одоо тэгээ дан барилгачд байгаа мó? Тэнийг юм уу чи? Барилгачин хүн өндрөөс унах юм бол нэг бол бурхны оронд нэг бол эмлэгт очдгий. Асар өндөр эрх мэдэл идэх хөрөнгө нэр хүндээс газарт унсан улсыг бид нийгэмшүүлж байгаа юм. Ойлгов? Яг тийм. Тэгэхээр би чамд одоо нэг гинт хэрэгтэнтэй чамайг уулзуулна. Тэр итгээд бол 17 жилийн ялтаа 10 жил яссуугаад баг. Нэг ч удаа эргэлт авч байгаагүй. Нэг ч хүнтэй уулзах нь битгий л камерасан хамраан цохуулгаж үзээгүй. Тэр бол аимшигт. 207-г нааш навцсан. 207-г дарагах хийгээд. Агасаа. Уу. Агаад гомо. Агаад гомо. Чаагаад штэ. Агаад гомо. Чаа авцалта. За. Чи маагаад гомо. Аваад ирэв. Уртлаа чи. Эр хүн зөрөгтэй бол ягаад гомо чо. Чо төгсдэ. Гэвээ яга күстэй чичээлээ штэ. Үгүй үгүй. Чи таанар. Үснэс найдчих. Биднээс айгаад ах шаардлагач байхгүй. Янзурийн хэрэгтэй хүмүүс би
хөнгөн хүндивтер. Одоо би чамтай нэг нөхрийг уулзуулна. За. Төрсөн ахトゥ хоёр орж ирсэн. Нэг нь сумын засаг дарга, нөгөөх нь иргэдийн хурлын дарга. Хоёр бие нэг матад ороод ирсэн. 200 зураг нааш оруулаад. Ойлголоо дарга. Тэгтээ бид энэ хүмүүсийг бол яалгаж ирөөсөө болохгүй. А чи хүнд ялтай чи өнгө. Байж л да чи би өөр орж ирсэн араас чи хүч байж л да ямар ядгатаар шаар бай чи. Хүн орж ирсэн гэж араас чи шидэх. Ой сайн байна уу манаача. Биш жижиг үлээ. А хошооч. А тий хошооч. За тэгэхээр чи энэ бүр бүрийн оролтноос салахгүй. Энэ оролтыг зүүхээр яагаад гэдэг юм? Яах вэ? Энэ зүйлийг зүүхээр би омогшоод байдаг аахгүй юу? Зи. Хаа нэгэн газар чи хөндлөхөө зогсч юм орчих юм шиг. Энэ нэгтээ хэрэлчмээр чи сагдаад омогшоод байдаг аахгүй юу? Чи энэ хорган гэд яагаад ороод ирсэн гэлээ? Яах юу ах вэ? Манай сумын хатцдаг тахтай хэрэлдэхгүй би чи хурлын дарга штэ. Яг тэр өдөр наадмын өдөр байж таарсан юм аа. Оо яг ингээд иргэдийнхаа өмнө гараад үг хэлэх гээд манай сумын хатц тэр даяараа штэ дотор битүү дүр байсан. Дүр. Аа. Тэгэл би яг хэрэлдэг. Яг үг хэлэх гэж чи нөгөө манай засаг харин намайг цагиндаг штэ. Би ч одоо бүр бүрийн одоо өмсчөө зүвчээ бусдад оромжлууллаа юу. Одоо үгүй л байхгүй юу да шууд хэрэлдсэн. Тэгвэл хоёул хорон үг чулуудлцаж хортой яриа хэлэлцэж хасан тусгүй хорсон дэмтэж харилцаг хэрэлдэж хагалтаж уралцсан. Отод үгэл би идэж ууж авшиг шамшигт тусна хэлэлдэ. Хогл богийн дарамт өргөдөө ахын харагчтай нийт 60 сайхан сүмний хаарвал хүндээ ац модны ингэр бүл газраас гүнүг гүрнө үе хөндлөл бүш ухсна. Хинт ч хилээгүй чавдч мэддэггүй. Дотроос нь юу гасан гэж хурл хэдэр бодол сурал хашуунд хасмар дам ширмэл шатдаг ширмэл доо богтог болго бортгосон алтан дит мөнгөс вэ гэд олтныг болж овооц цоц дээ мөнгө болгочих. Читдэг технологи ашиг чит биш ширвэж чигшүү шуршуу болсон сэтгэж бид сэрж бид шийдвэртэйгээр зүтгүүлж ширм гадар шавшуу шивсэн сэтгэн гадаач намрын шаргал наран дор олтны хилээ мас сайжулж ортод байгаа хана шиг өвшөөр бүс нуусныг бид ангаас чи байдгаа гадгалтаа тэмцэх гадарч мтээгүй. Ингэж олсон мөнгөөр нь би эрх сонголт дандаа хамдаг өгөөд нутгаасаа бид төвшин чам чимшиг засан тамцыг өмсөж бүрийг хөтлөөр гаргасныг мэдэр гацаа одоо чи сонсчоо. Дараа сайн сонс гэж шүү наач. Би сонсч шүү. Манас масрын үйлдвэр ухсаага сайжруулахын тулд удаатай хөгөө хөнийг Лермскийг олсолж, шаг сайтай шарга гадуудаа савсагтай сарлаг хөхтэй болохын тулд шамдан айцраж, шаргуу хөдөлмөрлөж би худлаа ярьж, энэ нутгаас чинь гарчаад эргэж ирэхгүйгээр явсан цаг ношоо. Яаж ч чиг. А, юу, нөгөө засаг дарга хатагаа хэрэлдсэн юм ангид. Тэгээд тэгсэн чи харин микрофон асаалттай хэрэлдсэн. Бүгд сонсоо. Бүгд сонсчих. Сэтгэл одоо яриа сонсчих. Гэм тэнийг олсооч. Алинад оролтоо гэдэгтэй. Энийг зүүхээр л бүр хил ам ургаа жигтэх гэж юм да. Одоо энийг зүүж гадна үгүй гэргийтгээ очоод нэг хэрэлдэх юм уу яадгээ. Манай хааны мянган лагийн мянган мөнгө мөмбөг. Манай хааны мянган лагийн мянган мөнгө мөмбөг биш гэ. Өөр хин хааны ямар амир юм бэ? Аа хань тэгэл их юм. Наад хавч камерт л хий. Гүч би өөрөө явах гэжтэй гөлөс гөлөр гөлөр болтоо сайд юм чи яах гэдэг ямар ядаргатай бэ? Тэгэхээр бид иймэрхүү улсыг бид нийгэмшүүлчих. Энэ улсууд бол их баг хэмжээгээр улс их орны эд хөрөнгөс итэж уулсан улс. Гүч дарга та ингэ дүр юм идсэн үү? Би юу ийцээ? Дээгүү би өөртөө чи свицэлгэр би төрийн алтан хаагч би хоёр хоороод би гоо дараа би таныг аминд нөө өдрийн хоол эдсэн үх гэл солиото хоггүй яс цултууд үйлч доош орсон гоо яс бала асуудаг хогооч та хоолоо эдсэн үү гэж асуудаг юм дарга та юм ийдсэн үү шаарч зүрх аваач чихээ яв над гуанзагаас нэг хоёр дураалаа өдөр мэдлэг үздэг чи талхны зах авцгаар мэдв за алглаа сайхан өөхтөө хөө алглаа ёо ёо пас хийгээл явчихлаа та юм ийдсэн үү ёо ёо энэ ч бас ойрт жижиг утгаараа сонир байх ч үү зя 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 оо би дүнгэж сайхан гадагшаа гарчаад одоо байдлынхаа баруун хаяанд орж ирж байна. Өө жоохон төрөвхөн залхахгүй тай. За яг хөө тэгж байгаа би нэг дараагийн цагнаас хот руу орно. За тэгэнгүүт над руу яриарай. Мэд үү? Тэгээ чиний над ажлыг чинь амжуулж өгнө. За өөр юмгүй.
дээр өрөөндөө байхгүй энэ юу хийж байгаа вэ? Би түрүүн таныг дуудахад чинь дараа та наашраа би танд нэг чухал юм хэлий та намайг сонсох ёстой гэдээсэн шүү дээ. Тэгэхэд чинь би танд чөлөө авъя гэж хэлэх гэдээсэн юм шүү дээ. Чөлөө? Тийм ээ. Чи чинь энд хоригдож байгаа хүн. Би чамд чөлөө өгч болохгүй. Тийм ээ. Гэхдээ яг би таныг байгаад ир чинь аль биесээр дуудахчаад гараад ирэл гэж утсан баггүй юу? Одоо би тэгэл гарчаад эргэл ороод ирсэн шүү дээ. Өрөөнд орой та миний зүхрэг өгчгүй юу? Чи хайч ирж байгаа. Гэхдээ энэ хүн модон дотор би нэг цусдынгийн байшин барьулж байгаа маа. Жохоо жохоо нэг жижигхэн байшин нэг таван давхар юм барьулж байгаа юм. Гэхдээ тэгээд харин нэг нь дулааны татчлаа, ус мусын оруулчтай, дотоо засны хийчтэй ирээд үзэхгүй юу гэхээрэнд санд мэд гүйж очиж үзчихэд ирж байгаа юм. Бүх юм жин там бүр айтайхан болчих. Харин одоо тэндээ хаварчих уу, эндээ хаварчих уу? Гайхаа л байж. Чи байшин барьулж байгаа юм. Тийм ээ. Дадманд нь харин эхнэр хүүхдүүдээ эргэжээд хүрээд ирдэ. Ашгүй бүгдээрээ дайггүй сайн байж байна аа. Чи эхнэр хүүхдтэй юм? Тийм ээ. Гүч. Энэ хорь хангид 10 жил хоригдож байгаа шүү дээ. Тийм ээ. Таны гайх чинь арахгүй. Анх би энд орж ирэхдээ ганц бие гоцондлого байсан л та. Гүч тэгээд ямар 10 жил үр өгтөлгүй дэмий суултаа байж тээ. Гүч тэгээд энд сууж явах хугацаанд нэг сайн эмэгтэйтэй танилцаад анхныхаа хүүхдийг бүр өөрөө имлэг дээр очиж ихвэрж авсан шүү дээ. Анхныхаа. Тий. Хоёр дахь хүүхдээ харин төрүүлэхэд манай эхнэр маань тэгж байна. Гүч энэ хүүхд нөгөө эхлээсээ хэвчээ дотор усан дотор байдаг юм байна. Тэгэхээр усан дотор төрүүлвэл сайн байдаг юм. Гүч тэгэхээр нь одоо сургуудад асуугаад исэн чинь манай монголчууд одоо хүүхдийг усан дотор ихвэрж авдаг тэр арга туршлага байдгүй юм байна. Тэгэхээр нь муу жирэмсэн ихтрээ аваад Огцор нисээд мө Майами ард дээр буугаад тэнд усан дотор төрүүлчээд эргээд ирсэн шүү дээ. Бүр онгоцор уу? Тийм ээ, онгоцор. Учи бүр хил даваад байгаа юм. Тийм ээ, тийм. Даваад байгаа шүү дээ. Хамгийн гол нь би буцаад ирээд байгаа байхгүй юу? Буцаал уу? Буцаад эндээ ирээд ирсэн өрөөндөө орё л доо дараа. Чи тэгээд ингээд гараал орвол би хаан үсэ. Та харин тэр дээр л өрөөндөө сууж идэгсэн шүү дээ. Өнөөдөр харин ягаад энэ таардч байгаа хөө? Хүү доор хүүтэн байгаад дахиад би буудгүй байхгүй юу? Харин тийм ээ хүүтэн. Тэр нэг урдчны жил жигтэйхэн хүүтэн өвлөссөн шүү дээ. Тэгсэн. Гэхдээ бүр энд байх тийсийн аргагүй болоод. Гэхдээ би бүр сүлдээ гарч одоо бас онгоцоор нисээд Европын орнуудаар нэг аялж ягаад тэгээд дулаахаар эргэж ирсэн шүү дээ эндээ. Бүрөө тий буцаад бас гараад уу? Гараад хамгийн гол нь би ирээд байгаа байхгүй юу? Хамгийн гол нь чи эндээс гарч ба. Бас. Тэгэд. Одоо чи камерт. Хинбэ санаа зовлоо. Ястаа айх хэрэг байхгүй та. Би чинь бас гарч болохтой бас хүний ялтыг бодсон шүү дээ дараа. Таныг би батлахгүйгаа мэдлгүй яах вэ? Намаа гараа явсны дараа хүний эрхийн комисс улсын хурлын гишүүд хурж ирээд өрөөнүүдийг шалгалтыгээр таны ялтыг үзье гэдэг юм бол яах вэ? Манай өрөөг онгоцоход дотор нэг багтаа нөхөр сууж байгаа. Та ямар ч оргод алдаагүй, ямар ч ялтан гаргаж явуулаагүй. Бүх юм байрандаа байгаа. Та ажилдаа сайн хийж байгаа. Ямар хүнийг оруулах вэ? Гүр яах вэ? Нөгөө олон хүнтэй камертаагаас нэгийг сугалж аваад өөрийнхөө оронд баг зүйлгээ суулгацдаг байх. Хин сугалж авчих юм. Гэвч та тэрхгүйгээс хойш би энэ бүгдийг л найруулдаг юм байна та. Одоо чи эндээс хүн авсаад хийгээд гуцаамсгаад чигэл хараа л оо. Чи ээж дараатай тэд нар чи миний өрөөнд орохтой. Одоо би орно. Одоо дараа нь тэр орно гэдэг ингэдэг юм. Би бас байж л байсан уу? Та өрөөндөө л тэр дээр сууж идэх гэсэн. Тэр хүнээ дууд. Од би юу? Тэгээд би дуудах уу? За за за. Ахлагч дөлгөө над дээр. Та нар ч одоо эндээ байхгүй хаагур хаалга болчих тийм бай. Нэг гараал ороод ирэхэд тэр бүхэн асуудал үүсгэсэн байх юм. Тэр өрөөнд нөгөө багтаа нөхөр сууж байгаа юм. Сууж байгаа боосо. Тэрийг одоохон нааш нь оруулаад ир мэдв. Ойлголоо боосо. Хаадаг битгий түгжээрэ өрөөг нь онгорхоо байлга. За. Боосог юу? Харин тийм ээ танаа ажилчид намайг тэгэд дуудаад байдаг юм л та. Яг уу яг би бүгдээрэнд нь хувиасаа цалин өгчтгийм аа. Цахин тийм ээ. Бүгдэд дүү.
бүгдд нь өгөхгүй болохоор үлдсэн нэг нь гомдол гаргаад ийм юм. Тэгээд тийг надаа яагаад юу ч байх вэ? Оо тэр ороод ирж байна. Наад хүнийхээ багийг ав. Күлчи. Нөгөө заллангийн мөн куйр шивдээ. Аватор! Наадхан хамирт авчихий! Амар! Би таныг л утсандаа энэ шүү тэхүү. Та санаа зовдохгүй. Би гадуур гараа явж яхад намайг хинч таньж мэдэхгүй. Тэвэл мэдээд ихэн таньж мэддэг ихэд миний тухай юу ч бичс гаргахгүй. Би бүгдээрнтэй нь хаатын гэрээ байгуулсан юм аа. Тэгэхээр таны ажилд ямар ч хаал болгүй гэсэн үг. Хамгийн гол нь би гарчаад эргэж ирээд байгаа байхгүй юу даа. Шим! Чи тэнцүү камера ээ? Бана! Тэмбэн! Аа, өнөө нь ясан миний охин. Юу? Бөмбөлөг цэцэрлэгээс нь хасчлаа. Юу гэсэн үг юм бэ? Хандви мөнгө өгөөгүй. Юу байхгүй чи яаж өгөх юм? Заяаг хүүхдүүд ч тэ танаа. Үхсэнтэй ойлгий. Дүүг хараал гэртээ байцгаахгүй юу? Заяа. Заяаг. Бах. Нүгөө манай баг бөмбөлөг цэцэрлэгээс нь үхтүүдийг заяагүй энтрээр нь дуудаад яах нь дээ хөө. Тэдэнд ямар өмнөхийн буруу байх вэ? Манай улсын хорны байж байгаа царайд энэ шүү дээ. Гүнг шинээр мэндсэн хүүхдүүдтэй цэцэрлэг сургууль ахиухан бариад өгчихгүй л байна шүү дээ. Уулын таны энийг шийдэж бас асуудал байна л да. Гэхдээ таныг ингээд дүрм тувцтайгаар ойртоод ахаар бүр нэг эвгүй өргөд ах юм. Энийг тагалаач. Ийч тагалаач. Тэри? Ингээл ингээд ярив өөр шүү дээ. За, бөмбөлөгийг та тэгээ хувийн цэцэрлэгт оруулах уу, улсын цэцэрлэгт оруулах уу? Үгүй ээ, өөрөх нь явж ирсэн алимхан гэж цэцэрлэг байдгийг. Алимхан? Тийм ээ. Гүн хороолын эцэд байдаг алимхан биш үү зтэй? Та яасан сайн мэдчих юм? Тэр цэцэрлэг үү? Тийм ээ. Та чи ямар азтай хүн бэ? Таны аз чин бүр атхандаа багтаж ядаад асгарч яаж шүү дээ гоё аа. Асгарч болохгүй. Амны хишгтэй хүн гэж ер нь таныг л хэлэх байх таа. Айтэмхэн цэцэрлэгийн эрхтэгч нь нөхөртөөгөө хамт яг одоо манай өрөөнд суугаад намайг хүлээж байна. Ие бурхан ямар. Танай өрөөнд хүн байгаа юм. Устраа тийм ээ. Би гаднаас нэг хэдэн усуудыг дагуулад ороод ирсэн юм л да. Тэгээд та нар доогуур яваад манай өрөөнд очичээ. Би дээгүүр нь яваад түлхүүр аваад очих гэсэн тантай та ардчихгүй юу? Хаанаас ирсэн? Бид нэр хүүхдийн үсний найран дээр сууж байгаад ирсэн юм аа. Тэг ямар ото бүхтийн үсний найран дээр очичээд хамаагүй ууж идээд байтав шүү дээ. Би тэнд сууж байгаа томчууд энэ бүгдээрээ манай тэнд очиж ууж идэцгээе. Харуул хамгаалцтай альтайхан байдаг юм аа гэд. Одоо тэгээд танай өрөөнд усууд онгоо ууж идэх төлөө ууцгаая гээ. Одоо бараг л ихэлсэн байхаа дахин. Тэр алимхан цэцэрлэгийн эхлэгчийг дуудах. Одоохон ахлах төлгөө над дээр. За одоохон одох би удахгүй. Дууцна басаа. Манай өрөөнд нэг хэдэн хүмүүс орсон уу? Орсон. Тэрэн дотроос алимхан цэцэрлэгийн эрхтэгчийн нөхөртэй нь хамтуудад аваад ир. За ойлголоо басаа. Угаасаа найрстаа үнэн тасархаа олж ийна. Их зүнд байна тийм төл. Оо. А тоц но баса. За. Энэ үнтэй та хэднийг танилцсан. Сайн байна уу? Үй сайн байна уу та? Би нөгөө бөмбөлөг яа. Харин тийм ээ танах ч нөгөө хандив мөнгө өгөөг юм билээ шүү дээ. Ууч тагаа. За за. Та нарын хүүхдээ буцаагаад авчихгүй юу та? Тэр өгдөг юм нь би өөрөө хуваасаа өгье. Та юу? Тийм ээ тий. Үгүй боосо. Та мөнгө төгрөгөөр яах юм бэ? Харин та манай үний ярэтсэн лиценз асуулын бүтэхийг төчгөлтөө тгэл авчин штий. Харж байгаа биз. Отын залуучууд ийм айхтар болчихсон. Гэхдээ зүгээр л хүүхэд цэцэрлэгт оруулах гэсний төлөө бүхэл бүтэн газрын лиценз асуулт яригдж байгаа биз те. Лицензүүд чинь улс хурааж аваад байгаа биз те. Тэгэлгүй яах юм те. Улс хураагаад байгаа хураасныг би тараагаад байгаа. Тэр яах вэ? Бөмбөлөг цэцэрлэгт лицензэр амжилт. Тана бөмбөлөгч үнтэй цэцэрлэгт орлоо шүү. За. Та хоёр төр лицензийн асуудлаа бүтсэнгээ болцоо. За баярлалаа боосоо. Йоо та нэгт өдөр хүүхдээ аваад манай цэцэрлэгт хүрээд ирээрээ. Баярлалаа. Та тарь юустай баярлалаа.
За, та хэдэндээ ороод нэг сайхан сууж байгаараа чөлөөтэй. Тэгээ тэгээ хүш энэ чинь харин өстой гоё газар байна. За ямар вэ те? Хамгийн таата нэгтгэх өдөр бүмбөөд гараас натхаа. Айдам бүх зүйлүүдийг л дагуулнаа барах дөөгөө. Чи юу гэж явж байгаа юм? Тийм ээ. Чи энд байна. Тэгээ тэгээ. Би өөрөө хүүхдэд дагуулад явна. Тэгэлгүй яах вэ? Одоо таныг эргэлтэх чинь таньж байгаа юм чинь яваад очиход асуудалгүй. Гэхдээ би нэгдлээс тав дахь өдөр ажлын өдрүүд дээр нэг чөлөө авч гарах хэрэгтэй байна. Чи юу? Гэхдээ би бөмбөлөгийн лицензийг хөөцөлдий. Лиценз нь бүтгүй бөмбөлөг дахиад бүт гэж болохгүй шүү. Би чамаг өөрөө харгалзаж авчихна л гэж үз. Би ч маа харгал хамгаалттай өөрөө авчих юм ойлгосон. Аягны хариу өдөртөө ахтны хариу жилдээ гэж нэг үгэд байх. Дараа танаас нэг жоохон юм би гуугаа. Юу вэ? Үгүй зүгээр энэ их асуудал. Одоо миний өрөө энд сууж байгаа миний өрөө нэг юм жижигхэн энэ сараалсан цонхтой шүү дээ. Тэр цонхыг тасдаж хаяад шаднаас нь таац хүртэл вакуум цонх хийчих. Хийгээд үгүйсэн хүмүүс нэг юм санаа зовлтгүй. Бүх хүмүүс хурж ирээд хийгээд өгнө. Үгүй тэгэл одоо би өршөөлийн хуулиар гараа явчих. Би ямар энэ вакуум цонхыг аваад явахгүй шүү дээ. Энэ тогтч улсын өрөө ингээд үлдэн яванда таац тэр өрөөнд орох юм биш үү хэн мэдлээ дээ. Мууёр. Мууёр хог. За чи барахтайх байж болох. Гадар дарагч хаа байна. Оо, өрөө бүрэндээ тэр байжлаад хаагуу тэний яваад идгий. Хүүе, миний ханий хараач. Аргагүй нэг шоронгийн дарга ихнэр гэсэн шиг хаалцал орж иж яах шиг. Тэгээ шít ганц байгаа юм араа хахах шít. За яса. Солонгосын виз бүтсэн үү? Тань тэр чи бүтсэнгүй. Бүтгүй бай. Яагаад? Өртчлээ. 15 сая төгрөг байршуулсан байдаг гэж байна. Тансан даа юу? Тий. Арун таун сай төгөө. Тийм ээ. Чи бид хоёр 9 үеэр гарахгүй бай солонгосон. Чи юу яриад байгаа? Чи хар нэг харан жаргал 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 гэж аваас уусан. Одоо хар. Чатас тариалаад зогсчихвэ сте. Жаргал уу яс. Уу хаа жаргаад байна. Чи миний өвөлцөн дөрвөн өдрийн ээлжийн хувцсыг өмсөөл. Ээлж сольж өмсөөд байгаа энэ жаргал биш үү? Тийх юм байна. Надад өмссөн палаач хар. Энэ ширээний бүтэлг энэ байгууллагын хүчний материалаа би илүү гарсаар цогт палаач хийлээд өглөө. Би сонслоо ичи тухай битгэв. Хөөш. Танил тал ихтэй үл айгүй хурдан бүтдэг. Тэгээд чам танил тал байхгүй. Надад чамаас өөр таньдаг хүн байдаг үл үү? Аа нэр тимшг. Одоо яах вэ? Юу яах вэ гэж? Сан Хуанзан чи нэг хоёр дахь хоол шилтэ хоол гарсан идээ сууж. Би яйта. Чамаа яаж хийж байгаа энэ шоронд цэвэрлэгчээч болдгоо ажил авъя. Хэ, бүр их юм араа гээгүүлчихөө. Аа, чам байж чи. Тийх юм яах вэ? Тэгэд надад танил тал байхгүй. Би танил талгүй. Сонслоо, сонслоо. Сонссон үст тийм. Гэхдээ тэгээ ихнэр чинь тэр Солонгост очиод юу хийх юм бэ? Юу хийх юм гэж таарлцсан бүх ажлыг хий. Манай. Тэгээ эхнэр чинь өдөр нь ажиллаад шүн нь бүжиглээд үгүй хидид нь унтаж амрах юм бэ? Унтаж амраад яах юм? Тэгтээ үхэхийн цагт нэг мөрөл унтах юм. За за. Ямар ч байсан зарчмын хувьд Солонгос руу гаргаж өгч болно. Тэгтээ нэг хоёр асуудал байна. За. Дүрм журмынхын дагуу гарганаа гэх юм бол цаг хугацаа нэг нь шаардлагатай болно. А юу төрөх гэн шиг өнөө маргаашийн дотор гарганаа гэх юм бол бас нэг хууль бусаар хийгээ гаргачих. Нэг боломж байна шүү. Гэхдээ найдвартай гарна. Санаа зовхон байхгүй. Гараад ажиллаад ороод ирнэ. Асуудал байхгүй. Төрний шуурхай наадгаар төрний шуурхай. Та тэрийг дуудчихгүй юу? Энд 205-ыг. Тийм ээ. Чи наашаа хүүгдэр. За шүүрний шуурхай ачих ба. Тэр шортол хүлчихвэ тэр цаасан хөөе. Дууцуу дарга. Оо босс яваад ирсэн та. Тэр нэг цаник таних хэрэг зочтой ирж магадгүй гээ шорлог хилдээд гэж. Тань харин дусгалан үхрийн махтай эстэг бэлдсэн шүү боосо. Шорлог. Таны эстэг гэдэг юм. Тэхгүй
яах те дарга эвгээл тань шиг гом мом идэс уухгүй юм бич. Аа нэр дүнг сая даргын эхнэр нь гаднаас орж ирлээ. За тэгээд нэг солонгос гарах гэсэн чинь боломжгүй байна гинэ. За чи тэгэхээр нөгөө нэг хийдэг аргаараа хийгээд солонгос руу түргэн гаргаадах мэт үү? За даргын эхнэр бол болноо бол нэг би аргалч. Дарга хамгийн гол тэр дансанд байрлуулах мөнгө нь яах юм бэ? Өнөөр тэр мөнгө нь яах вэ? Дансанд байрлуулах юм уу? За яах вэ? Нэр чи чи мөнгө байхгүй байгаа дөө. За тэр дансанд байршуулах мөнгө нь би хувьясаа хийж байршуулъя. Баярлалаа босс. Юу гэжтэй боосоо? Юу гэж танаар мөнгө гаргуулж байна? Юу чаа чи босс өөрөө өгнө гэж чи юу ий? Тэр мөнгө нь би гаргаад гээ хувьясаа. Чи баярлалаа боссоо. Нэг дор хитэн босстой болчихо. За тэгээд аруулцаа дагаарай. Маш. Үнсий. Үнсүлий. Хайр даашиг мэдөө. Мэдлээ. За. Чи ажилла сайн хийж байгаа. Ер нь энд дээр доктор сууршилтай ажиллаарай. Тэгэх юм бол бидэнд бас хэрэгтэй шүү дээ. Бид нар бас чамайг ярьж байгаа дээгүр хүмүүстэй уулзаж учирж байгаа нэг алтан гац утгаар шагнуулах гэж ярьсан байгаа. Ой санаа зовлтгоо. Ер нь бүгдээрээ энэ тухайн энэ зочдыг аваад энэ доошогоо бассейн цилингээ. Үгүй саун сууж байгаа сайхан ярилцах уу дараа. Сауна халаач уу? Тийх үү. Саун бассейн байгаа юм. Байлгүй яах вэ тийх үү. Үгүй бол дээшгээ кадавд бүжиглэнгээ караоке дуулсууж байгаад ярьсан ч болно. Одоо манай хорь хангдгүй. Тийм ээ, нийгмийн амьдралын бүхий юм энд байгаа шүү дээ. За, бүгдийн дуудаад. Олгон баяр дөлгөө. Энэ 207 205-ыг камерт наваад чихий. Мэдээгүй гүцтэй. Гү та чарэ. Хамаг юм яриулчаад эцэст нь ингэж навширхаж байгаа юм биш үсттэй хоо яа. Бид нь үзлэг хийгээд гар утас. Элд бус юм ин бүгдийг хурааж ав. Амрын болох шүү. Хуулийн дээр гიშгэж амьдрах их хиндэж байх ёсгүй. Хууль хүн бүрт тэгш үйлчлэн. Хуулийг хүн бүр дагаж мөрдөх ёстой.